Boom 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 кашифу boom boom. Кашифу. Кашифу. Батачи архичин юм уу? No. Батачи тамхичин юм уу? Аль эсвэл чи гоймончин юу юм уу? Yes, okay. Аа, чи нөгөө канши фүүчин байсан юм уу? Аха! Хамгийн амттай нь каншифу, хамгийн эрүүл нь каншифу, хамгийн алдартай нь каншифу. Оо, үнэхээр сайхан гоймон, үр бидний сонголт зөвхөн каншифу гоймон. Таны ходоодонд 4-6 цагийн цочор задар шингэдэг цор ганц хамгийн алдартай хамгийн амттай гоймон бол зөвхөн, тийм ээ, зөвхөн каншифу. Каншифу бэлэн гоймон хамгийн амттай..